Ивент тэтгэгч Бяцхан Урсын эрүүл арчилгаа Мале Мале. Өдрийн ивент тэтгэгч хаач хэзээж уух боломжтой? Go go go. Every turn I take. Сэргэлэн хөрхөн Анужин охин байна. Авьяаслаг багчуудын тайснаа гарахаар алхаж байна. Анужиндаа амжилт хүсье. Go go. Тэглгүй яах вэ? Мэдээж go go найзтай мань ярьсан шүү дээ. За намайг битгүү. Мэднэ. Би чинь уухад амттай. Тэгээ дээрэс нь олон төрлийн амин дэмтэй шүү, тэ? Тий. За, найз маань авис үзүүлэх гэж байна уу? Тий. За, ямар авис үзүүлэх юм? Дуу шилэг ансаг. Дуу шилэг ансаг. Юу н найз маань авиас хиндэн илүү их таалагдасаа гэж бодож байна. Можох мишэл бонгоруй. Бонгод. Бонгод уу? За, тэгвэл бонгод найз маань авиас таалагдасаа гэж хүсье, тийм ээ өгтөө тэ. За, ингээд найздаа амжилт хүсэт. Гүпсковийн гарын бэлгийг найздаа өгье. Амжилт хүсье нэ за. Бүгдээ бүгдээрээ авьяаслаг багчуудын тайзан дээрээс найзынхаа авьяасыг үздцгээе. Сайн уу? Сайн. За, баярлалаа найз. Чамаа хин гэдэг вэ? Анужин. Анужин найз маань хэдэн настай вэ? 6. Аа за. Өнөөдөр ямар авьяастай ирсэн бай за? Дуу шилэг ансаг. Хөөх, дуу шилэг ансаг. Сайн билдсэн үү? За, тэгвэл авьяасаа үзвэл бэлэн үү найз за? Бэлэн. Аа тэгвэл бид гурав гэсэн бэлэн байна тийм ээ? Тэгвэл ихтэй дуугийн сонсгоо. За тэгье. За дуу талаараа нэ за. Ави хотом бэцхан хүгэ авьяасыг нээсэн харин цэцэлэг ээжийн ихрийн жахан охныг эхэлж өссөн сар ол ордондоо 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 бидний өргөө сайхандаа миний цэцэл гойхондоо бидний өргөө гойхондоо манай цэцэрлэг сайхандаа. Манай нэ цэцэрлэгт явд юм уу? Тий. Гой цэцэрлэгтэй юм шиг байна. Тийм байна. Цэцэрлэгт юу юу заад юм бэ нэ за? Дуу заадгүй. Заадаг. Шүлэг заадгүй. Заадаг. За тэгвэл найзынхаа шүлгийг сонсөйдөх үү? Аа шүлгэн шинэ. Энэ жил би 7 настай эрхий чинэ хүү байлаач хэтэн намар зургийл дор хосгүйд ми далаад айл сурагч гэсэн нэртэй болон эрдэм намдаа шамдан сураад ээж аваагаа үрд баялуулнаа. Манай найз дандаа амт сураад ээж аваагаа зөндөөх баярлуулна тийм ээ? Тий. Зөндөө их онц сурах байхаа манай найз. Одоо зөндөө онц сурах найзыгаа. Бараач юу вэ зүтэх үү? За тэгье. Ахин талгаа гэсэн штэ хаа. Тэ, ойсгаа талгаараа найз аа. Гаргүй байж үү татан, бигүй байж айл дорн тэрвэ. Гаргүй мөртлөө үүд татдаг. Тэгээд өшөө юу гсэн бэ? Бигүй байж айл дорн. Ямар аймар юм бэ? Сүнсэн мөө? Үгүй. Энэ нөгөө салхи уу? Зөв. Салхи байсан байж. Өөр асуу байна за. Бага. За. Гартай байж хөлгүй, хүзүүтэй байж талгаагүй тэр юу вэ? Ёй, энэ манайд чи ямар аймар аймар ойсох таалгаад байна. Бас салхи юм болов? Үгүй. Сүнс юм уу? Үгүй. Би мэдгүй байна. Аа, энэ тэгэл нэг юу юм болов? Үгүй юм болов? Үгүй. Тэгээ юу юм бэ нэ за? Дээл. Воо! Дээл гэсэн биш дээ. Воо! Дээл гэсэн юм уу? Хувсгай хэлэхгүй дээ найза. Тэ. Аа яахгүй нөө. Байхгүй. За за. Зөндөө олон авьяасаа үзүүлсэн найзтай баярлаа. Одоо харин хөөрхөн найзыгаа дараа чи юу болох? Гадны үрд булндаа урьж байна. Найзата. Ингээд би авьяаслаг найзтайгаа гадны үрд булндаа хөрөлцөн ирлээ. За найза. Чи гадны үрдийн дүрийг мэдэх үү? Мэдэн. Оо яасан бодог юм бэ? Тэгвэл хоёул одоо шууд хурдаа эргүүлэх үү?
Тэгээ. Аа тэгээ. Амжилт хүсье. Хөөр дэрэглээ. За, одоо хиндэр дарах юм болоо тийм ээ. Одоо сонирхолтой санагдаж байна шүү. Хөөх. Бонх таарчлаа тийм ээ. Тийм. Одоо айлах асуултын нарыг. Хөөх. Бонх чамаас ингэж асууж байна шүү. Хавар хамгийн анх ямар цэцэг ургадаг вэ за? Яргүй. Хөөх. Сонсон ээ зүтэ. Манай нэг зүг хэлчихлээ шүү дээ. Баяр хүргэе. Яасан мундаг юм бэ? Хин чамд хэлсэн? Багш. Багштай баярлалаа гэж хэлээрэй. За юу нэ за? За. За. Одоо энэ мундаг нээзгээ дараач юу болох бэлэгтэй даруугаан урьж байна. За нэ за. Энд нэгээс эсийн хооронд тоонод байгаа. За юу? Манайс аль нэг туфта тоогоо хэлээрэй. Хоёр. Хоёр уу? За тэгвэл дайс нь хоёрыг эргүүлнэ. Бангай ертөнд тоглоомын төв. Баяр хүргэе дээ за. Стам мандаг. Манайс өмнөш тоглож байсан уу? Тоглож байгаа хөө. Аа за тэгвэл дайс ээжтэйгээ очиж тоглоорой за юу? За. За. Дайс та. Манай дайс аль нэг үрд болон бэлгтээд байгаа. Маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа авьяаслаг багчуудын дайз руу нэргэн өрья. Баярлалаа. За, манай нээз яргуу цэцгийг яаж мэдтий? Намнаас уншиж ийсэн юм уу? Багшин заасан юм уу? Багш заасан. Аа, ямар мундаг юм бэ? Манай нээз чинь тэгвэл цэцэг дээр их юм сурд юм байна да, тий? Тийм байгаа үед. За, ингээд мундаг найзтай одоо ивент итгэж байгаа гарын бэлгийг өгөх болноо. За, манай нээз манай мишэлдүү 3 тоолохоор нүдэ хэний шүү заа юу? За. За. 1 2 3 Манай нэг юурд бэлэг гарч ир. А би да би түгэй. Бон. Хаяно. Нэвтрүүлгийн ивент гэтгэвч хаанч хизээд уухад тохиромжтой. Гүпсгөө. Бицхурсын эрэлэр сарчилгаа. Маала маала. Мөн бангаа ертөнц тоглоомын дөв. Манай нэг цэцэрлэгт зөндөө юм сурсан байна. Цаашдаа зөндөө олон дуу шүлэг бас их мэдлэгийг бас сураараа заа юу. За. А найздаа амжилт хүсье. Баярлалаа.